За оюутлогоо компаниас түрүүчийн 7 хоногт олон нийтэд нээлттэй тавьсан санхүүгийн мэдээлэл дотор бас алдаатай ташаа мэдээ гарсан байна. За энэ нь баталгаажсан байна. За оюутлогоон төлөөлөн өдөртөх зөвлөлийн гишүүн байсан Баясгалангийн талаар бичжээ. За юу гэхээр яг түрүүчийн 7 хоногт шинэ Монгол захирал нөгөө мөнхсөх маань оюутлогоон 2026 оны эхний улирлын байдлах мэдээллийг олон нийтэд хүргэж танилцуулсан ярилцлага гэсэн бэл. За энэ мэдээлэл энэ оюутлогоон вебсайтн дээр тавигдсан ийм санхүүгийн мэдээлэл дотор энэ шаарлуулсан хэсэг байна Энэ дотор жис, алт, мөнгө, за ил уурхай нийт олборлсон хөдрийн материал, борлуулсан баяжмал нь 2025 оны 4-р улирлын энэ 5 статистик бол тэр чигээр ингээд алдаатай 3 мэдээлэл байна. Ер нь 25 оны 4-р улирал аваачаад 25 оны нийт түнгээ тавьсан ийм ташаа мэдээлэл, алдаатай мэдээлэл олон нийтэд тавигдсан байна. За энэ мэдээллийг бол тулах гэдэг амархан л та. Тийм толгой компани, Rio Tinto компани хөрөнгөний биржтэй бүртгэлтэй олон нийтийн компани учраас улирал болгон санхүүгийн мэдээлэл гаргаж хөрөнгө оруулагчтай тайлгнадаг үүрэгтэй. За та бүхэнд энэ харж байгаа бол энэ Rio Tinto компани вебсайтн дээр байгаа улирлын мэдээлэл. За энэ тайлан дотор 31-р хуудсан дээр бол яг оюутлогоо компани энэ бүх мэдээлэл байгаа. За энэ шаарлуулсан хэсэг бол нэгсэндээ миний Монголын талд тавьсан мэдээлэлтэй тулгаж үзээд алдсан хэсэг нь энэ эднэр байгаа. Энэ ийм алдаатай мэдээлэл ялангуяа олон нийтэд гаргаж байгаа үед бол хизээч гарч болохгүй. За намайг банкирээр Нью-Йоркт Сиднейд ажиллаж байхад бол ийм олон нийтэд алдаатай мэдээлэл гарч ирсэн тохиолдол бол байхгүй Тэгэхээр энэ нэг ганцтай алдсан ерөөсөө биш л дээ. Тэгээд 16 жилийн турш оюутлогоо компани бол Монголын талд мэдээлэл нууцалдаг байсан. Мэдээлэл ерөөсөө өгдөггүй, тулгаж өгдөг. За буруу өгдөг. За тэр битгийхэл сая хийсэн сонсголоор ямар бас ноцтой зүйл гарч ирсэн бэ гэх юм бол гадаадд гадаадд оюутлогоо чинь Turkey-с хийлгээд Америк болон Канадын хөрөнгөний биржтэй бүртгэлтэй компани бил. Тэгээ гадаад талдаа гаргаж байгаа техникийн тайлан дээр алт зэс мөнгнөөс гадна молибдинум гэж бүртгэгддэг байсан бол Монголын талд байгаа яг тэр үед Монголын эрдэс соёлын мэргэжлийн зөвлөгдлөөр баталсан техникийн тайлан дээр молибдин ерөөсөй байгаагүй. Ийм зөрүүтэй мэдээлэл сая хянашилга төр оны баримтын хүрээнд бол ингээд гарч ирсэн байна. Тэгэхээр иймэрхүү асуудлыг цааш нь гаргамааргүй байна. Хүлээн зөвшөөрмөөргүй байна. Дандаа Монголын талдаа мэдээлэл нуун хаана буруу мэдээлнэ. За энэ нь баригдахаар яах юм бүү мэд парламент нь 11 удаа дуудаад байхад ирдэггүй. Тэгэхээр энэ хандлагын асуудлаа цаашдаа ер нь бол засах хэрэгтэй. Монголын талд гэлтэхгүй хөрөнгө оруулагчдаа зөв мэдээлэл өгөх үүрэгтэй байдаг шүү. Энэ бол бас хуулиар компани дүрмээр хүлээсэн үүрэг. Тэр оюутлогоо компани бол энэ мэдээлэлээ залруулж албан ёсоор монголчуудаас за хувьцаа эзэмшигчдээс нийт үндсэн хуулиар олгогдсон энэ чинь ард түмний өмч гэдэг байгаа шүү дээ, төрийн нийтийн өмч. Тэгэхээр энэ ард түмний өмчийн эзэмшигчдээс нь бол албан ёсоор уучлах хэрэгтэй гэж бодож байна. За хоёрдугаарт бас оюутлогоотой холбоотой энэ 34% эзэмшсэн нь алдаа байсан мэтэр бас олон нийтийг төөрөгдүүлэхэ болох хэрэгтэй. 34% бид нар хэрвээ эзэмшээгүй байсан бол энэ мэдээлэл битгийхэл юу ч Монголын талд ирэхгүй шүү дээ. Хичнээнч баялаг цаагаараа гарч байгаа хэдэн нэг төлсөн татвар амнаатал ярихаас цаашгүй байх байсан. Өнөөдөр 34% эзэмшдэг учраас өнөөдөр тайлангаа авч जैन За бас ноогдол ашиг авахгүй ч гэсэн ноогдол ашигын төлөө хөөцөлдөх энэ боломж 34% эзэмшлэр дамжиж биднэрт ирж байгаа шүү. Тэрнээс биш алдаа нь 34% эзэмшилтэй биш шүү дээ. Алдаа бол 34% эзэмшилтээр хийсэн тэр ловерийн хэмээх хөрөнгө оруулалтын гэрээ тэрний ард хийгдсэн тэр хувь нэлэгшин гэрээ гэсэн нэг тийм утгагүй зээлийн гэрээний болж өнөөдрийн байдал биднэрт хүрч байгаа шүү дээ. Тэгэхээр ийм сонин гэрээ хийчээд 34 эзэмшил хамаг алдаан байсан юм шиг бас зарим хүмүүс ярих болох хэрэгтэй. Ингэж олон нийт дахиж төөрөгдөхгүй. Ингээд нэг ганц хоёр үг хэлээд тэгээд төөрөгдөх байсан шүү дээ. 3.5 сая иргэн оюутлогоон талаар маш сайн мэдээлэлтэй учраас бас ярихаач гэсэн бодож ярих хэрэгтэй.
За иймэрхүү асуудлуудаа шийдэх хэрэгтэй байна. Тэгэхээр оюутлогоо ч гэсэн за шин томилогдсон гүйцэтгэх захирал ажилдаа хариуцлагатай хандах хэрэгтэй. Одоо энэ 2 сарын дотор тэр өөртөө тавьсан онцгой дүнэлт чинь өөрөө ингээд алдаатай мэдээлэлээр эхэлж шүү. Энэ дээрээ за ард түмнээс нэг уучлал гуйчих хэрэгтэй. Дараагийн удаа ийм алдааг бас энэ чинь олон нийт байна те. Бас хараад зүгээр ингээд нэг статистикийн алдаа байна гэж бас өнгөрөхгүй шүү дээ те. Тэгэхээр хин аль талдаа хариуцлагатай байх хэрэгтэй. Оюутлогын хилцээрээ яарвчилж за энэ дээр анх амлсан 53% өгөөжөө бас яралтай хүргэх хэрэгтэй. Энэ өгөөж 53 өгөөжтэй аль 10 одоо хийдий 17 жилийн өмнө амлсан амлалт биелэхгүй бол энэ их гомдол, энэ их бухимдал цаашаа үргэлжлүүлэх гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энийг цэглэх хэрэгтэй. 120 дугаар тогтоолыг яралтай хэрэгжүүлэх хэрэгтэй. Хэрэгжүүлж алдах өдөр болгон 15 тэрбум төгрөгийн зээлийн хүү оюут толгоогоос Рио Тинто төлөгдөж байгаа гэдгийг хизээч бас мартаж болохгүй. За үүнийг ч бас 120 дугаар тогтоол хэрэгжтэл бас сануулсаар байх болно.